Ciao Rosso. За дахиад цус мустай олоо авчлаа да лобби. За одоо би хоол авчиж гэх юм те. За энэ юу гэнэ? Ой нара. Нэгдүгээр өрөөний төлхөр. За юу гэнэ? Туула. За туулага идэхэндээ байна дэр. Амар алуурчин сурч туулна. За явсан. Аре. Ойлгүй байхгүй. За нэг рүү яв. Энэ морны хийггүй юм а байж байгаа. За энэ өрөөний төлхүүр надад байгаа шүү дээ. За хамаагүй манай. Энэ хиний өрөө вэ? Аа гахаа өрөө орохгүй. Туула өрөө орно. Тогос юм уу тогруу юм уу? Цааш орч. Тогос тогруу хоёр аль нэг л ах та. Энэ хаанх өрөө тав. За тахта. Энэ хаанхыг. Private аа энэ зөвөр нөө юуны хэл л та. Шаршууны өрөө л та. За room 4. За туулааны өрөө. За энэ дэс hub юм аа. Санитер хирээний дээр нэг оох тах тас. Хирээний дээр лоон мангар зэвүүн гаргаж өгч байгаа. Амар хог инац. Сайн чи шийдтэн гээд байгаа биз. Ой. Баахан битүү пасс лодлах шүү дээ. Ийшээ. Ийшээ. Ой нара. Triangle stone. За. Малгай. Аа за малгайтай болчихлоо. Энийг 3 төлхөөрөөр онгойлгох юм байна. За туулаагаа тэгээвэч. Энийг ингээд. Аа ха. За энийг очиг дараа нь болно. За овол болохлээр ийм тэмдэг байна. Ийм тэмдэг нь энэ тэмдэг нь энэ байна. Энд чинь овол авах хэрэгтэй юм шиг. Мөн үү? Гилийн овол. За. Энд юу байна? Аха. Хүзүр үгүй яа тээ. Хүзүр үгүй болохгүй. Гараад ийм гар нь болохгүй яа тээ. Ээ хүүрээ болд юм биш бүгж нь автсан. Утгаа буцааж авахгүй юм. Авахгүй байна. Энийг авчих. Энд юу ч юм байгаа. За ингээд туулаа юу юм аа л та. Шидтэн юм аа л та энэ туулаа. За пичгэнтэл дарж идэл нэг учир нь олдох хэвээр та. За. Энд юм алга. За туулаа тагаа олцоо та. Юу гэнэ? Оо, баярлалаа. За. За сайн хараарай гинэ. Аа, малгайг давцсан. За малгаанаас. Аа, за энэ пазлы чинь энэ байна. Ягаа улаан цагаан олбор шар. Ягаа улаан цагаан олбор шар. Ягаа улаан цагаан олбор шар. Аа за ягаа улаан цагаан ийм юм багс шүү дээ. Аа нэг төлхөр авчихсан шүү. Юуны төлхөр яаж чад танаас нь авчих вэ? За нэгнийх нь төлхөр нь л авчлаа. Аа за тэрнийх нь авчиж. Энэ яа дэ? Ише. Энэ. Гэт. Гэт. Эн нүд юуны нүд авчихв. Энэ нүдийг хааш нэх юм. Ийш нүдий болохгүй. Нийш бүгчээ. Оо бүгчээ. Оо орон төлхөр автсан.
За тэлхүр. За нэг нь голгоч та. За. Маа нүд үгүй ч хамаад. Нүд авахгүй юу? Нүд авахгүй маань те. Энийг шиш чи чая за. За энэний утсыг одоо олох хэрэгтэй байна. Ингээд энэ гурвал өчөртэй байна. Энэ ара энэ ч пасс нэг байхгүй. Ийш зүүн энэ хоёр байхгүй. Тэгээд энэ пассыг нь учрын дээр яаж болох юм бэ? А тав энэ ийм тэмдэгтэй бол тамга гэсэн үг юм байна. Ийм тэмдэгтэй бол тамга энэ тэжлэгэд яс ядж байгаа яс хэцүү тэмдэг байна. Надад тамга тав хоёул байгаа юм байна. Ийшээ. За яаж юун тамга очивсаа. Хоёр тишээгээд тэ энэ дээр болохоор энэ дээр энэ тав нь болохоор тав нь энэ эсвэл эдрийнх нь очир нь яаж болох юм бол эдрийг нь зүгээр ингээ үтсчихв. За энэ лоб биш юм байна. Энийг ишээ таад чөөлөө ингээд. За энэ лоб биш юм байна. Энийг холдуулаад ингээд биш байна ингээд. Эй! Тэлхүр. За. За тийм гот биш айн биш шин биш. Энийг тэлхүртчих. Тэлхүр. Хүй. Алт юм бэ? Нүү тэнэг чи эндээс гард ирдэг шв. Маа нүд тав. Нүд авахгүй. Аа энэ хараа энэ чинь гурлж байна шв. Маа. Хац. Йех. Нүд. Хац. What? Юу болоод байгаа юм бэ? За ямар ч хэлсэн. Хамгийн дээгүүр нь төснөө энэ хоёр цаа. Мач. Энэгөр. Йе. Хэдүүл нэг юм дутуу авчлаа сая. Тэр white bean гэдэг нь авч чадсангүй. За надаа туулаг нь лаваалаа гэсэн шүү. Эх амар. За ингэ чиг. Тэр юу ярьж чинь? За өдрөөс ярьсан юмгүй л. Бэчи л та. Нэг юм дутуу авцсан шүү дээ. Тэрийг гүйцэж авчлахгүй юм. Аа, ямар балан юм. За тэгвэл дараачиг удаа. Жохон дор анзарах таахгүй бол. Нэг ингредиент дутчихлаа шүү. Одоо энэ жохон мяа олоо нацна. За, хоёр дахь хоороо бол. За баяртайлах шүү. За бараг л төгс бол байж гинэ. За дахиад орой болоод зочид өрөөгөө явлаа. Лобби. За дөрөв төртөл хүр. За ийшэ дөрөвлөө нэвчих маа. Хүй, энэ сая юу гэсэн бэ? Аа харанхуу болчих. Ура ура амар харахгүй болчихо. Энд дэсэн гармар хайччихо. Өөр бүгдээр байхгүй болчихлоо шүү дээ. Энэ ара. Энэ юу? Сарсан байгаа хөө шүү дээ.
Юу болоод байгаа юм бэ? Аа, за буцаагайг олчлоо шүү дээ. Аа. Юу баггүй. Яаж та энэ юу вэ? Энэ болон байгаа энэ юу юм бол? За, одоо явах хэвээр. За, дараач байгаа хоолны тэг клуб хаанаас ах вэ? Ой! Түмс. За, тактааны далавч. За, яаж тактааг алах юм бэ? Заштуудлаараа бүр ингэ хөөлцөн гараад байгаа хэрэг. Бүгдээрээ ингэ нэг гарч байна. За, тактаач хамгийн дээрээс. Энэ хасах нэг дээр нэг учир байгаа хэрэг. Тасах нэг рүү бас тэгж орж үзнэ. Тактаач нь энэ аа. Yes. Oh. Юу вэ? За, нөгөө юу вэ? Корн гэдэг ч одоо эрдэн шишмиш юм уу та? Биш одоо үр мүр юм уу те? Тийм авидэр гинэ. Окей. За, та. За, энэ яах вэ? Очно олтгол хэлээ. Энэ юу юм? Пичгэн тал дээр хэрэг алга. Ай. Голын гэрэл нь асаад гэсэн ойлгоосон гэ. Энэ что такое? Энэ ямар амар зур мөрөг хагаад байна. Энэ дээр энэ нэмээ дөрөв, энэс энийг анаа хасаад хоёр. Айн төлхөр. За, энэ төлхөр донголгочих маа. Аа, за, корн. Би юу? Цаас. Аа. Энд чи энэ цаасаа нэмээч. Энд юу? Яа, энэ бас цаас. За, энэ цаасыг нээчих маа. За, буцаад чигээд эргүүл. За, энэ ажилханд орчлоо. За, энэ юу юм? Дөрвөлжин дээр 3-ыг нэмээ 3-ыг нэмэхлээр 5. Дөрвөлжин дээр бүрэнхийг нэмэхлээр 9. 3-ын дээр 4-ыг нэмэхлээр 4. За, тэгэхээр 3-ын тэнцүү 1 юм биш үү? За. За, энэ чнээс одоо хэдүүлээ. Дахиад утсан дээр тэмдэглэж авнаа. Өө, өө, буруу онголгосоо блоклоо. А, за, гайгүй. За, 3-ын тэнцүү 1. За. Тэгэн гут энэ юу юм? Энэ за нэг за SS бөөнгийг хасаад 2 өтөл дөрвөлжин дээр. Тэгэхээр чи энэ 3 дөрвөлжин тэнцүү 3 гэсэн юм биш үү? Дөрвөлжин 3. За. 3 дээр тойрог нэмээд тойрог тэгэхээр 6. За, тэгэхээр тэр нэг гачин S нь тест тэнцүү 8. За, тэмдэглээд авчлаа. За, тэгэхээр хөдөллөө. Нөгөө юу н хаана байла? Энэ. Энийг 8. Тойрог 6. Гурвалч нь 1, дөрвөлч нь 3. Ээ. Хууе. Ха? Энэ юу вэ? Аа, мэ. Чи энд юу гэдэг юм бэ өө? За, маа, энийг ид. За, идэ дуусчих. Оо, тэлхүр. За, энэ тэлхүрээр юу их юм? Энийг ажилханд оруулах хэрэгтэй юм шүү дээ. Энийг яаж ажилханд оруулах вэ? Тэлхүр төлчихөн байна, хаалгаа. Энэ од аа энэ ара энийг суллах юм ба штэ маа. За, нёгийг нь суллчлаа. За, энэ юу вэ?
За энд нэг юм тэглээд байх шиг байна те. Энэ доор мо доор могоор нь энэ надтай тохиж юм ярихгүй тоохгүй байна те. За. Аах хөө чи бодохгүй чамаа гэтэр. Бодохгүй чамаа гэлнаа. Энд л нэг учир байна да. Энд л нэг учир байна да. Бая хатланд орж ийн олно. Аа! 2 3 4 3 4 3 2 1 2 3 2 3 4 2 1 за 2 3 4 3 4 3 2 1 ээ нара за за суллах таач байгаа за нэг юм морчлаа одоо тэ энэ морлоо гэдэг тэгээд одоо ах Тэглэв. Аа энэ ара. Аа энэ надаа энийг дарж өгөх юм шүү дээ. Аа энэ ингээд надаа дарж өгж байгаа хоорондоо би энэ чи юм хийх юм ахтай. Цаашлаар сайн хэсэг завсарлах хэрэгтэй болоосоо чи юу хийгээ явчихлаа. Аа анч нэр энэ туулагийн өрөнд биш ээ. Юу вэ? Тактагийн өрөнд ороод ирсэн байгаа юм. Аа жаараа. Blackberry зам Blackberry-нуудын одоо хаанад нэг газаас Blackberry-г нь олох хэрэгтэй шүү дээ. Энэ одоо юу юм болов? Ингээл хэлцээд байна. Энийг л ийшээ унгааж одоо бодвол тогон цохиулах юм байлгүй дээ, тэ. За, зэний энийг өөнийхөө байж байгааг нь зайлуулна. Яадаг ч ямар ч амт тий. За. Яах юм болов? Тачгантланд орж байна. Энийг унтраачвал яа дээ? Унтрахгүй мө? Унтрахгүй маань, тэ. За валид гэвэл за энэ миний ардуур мардуур нь дээгүүр доогоор нь юм уу маллах уу алгаа энэ одоо ямар очит оо энэ ара яг ах хэвээр юм бол за энэ тавилаа энд тавилаа энд тавилаа энд тавилаа энд тавилаа оо гараа авчихдаг шүү Гэт. Гэт. Санийгаас ялгааг юм болох гэдэг нь те. Дээр нь тавьчлах гоо. За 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 за. За тэгэхээр энд тавиад. Энд тавиад. Энд тавиад. За уур хутлаа. За энийг л нэг тойрог дотор хийж барьж явах хэрэгтэй юм шиг шүү дээ. Гэт. Тэгэхээр ийшээ гараа авчна. Хутлаа олчлаа. За бодё. Ийшээ. Ийшээ. Гэт. Тэр иш гараа энэ бас одлоо олчлаа. За зөө. Энийг хаачих. Ингээд, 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 ингээд. Тэр иш авчихна. Ингээд. Ингээд, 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 ингээд. Аа, иш авчлаа. Аа, ингээд, ингээд, ингээд. Кэт. За, энэ босс ялгаа. Яат юм лээ. Мач. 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 Оо, ийш. Дээш гараа авчихдаг шүү дээ. За, ийш. Ингээд. Ингээд. Аа, за, да. Ингээд. Ингээд. Аа, энэ босс амжихгүй болсон. Ингээд. Ингээд. Ингээд аа, юурээс хамаагүй юм биш үү? За, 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 за. Бас амжихгүй болцсон тий. За. Яад юм блээ? Ингээд, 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 ингээд. Ингээд, ингээд. Мач.
Маач. Хо-хо-хо, за баригдуучи. Маач юм уу? Стаг битэл. За энэ үр яд юм бол. За. Нима. Маач юм уу? Чом ахгүй. Стаг битэл нь хаашаа яд юм бол. Энд дээр ийшээ оруулж. Ээ, кинохан шүү дээ. За энэ асчлаа. Тэгэхээр за яаж за энэ яах вэ? Эхлээд хөтөлөө нөгөө нэг тэр нэг ямар бие минь л биш аа. Blackberry л тэрийг нь олж авах хэрэгтэй шүү. Blackberry-г нь хаанаас олж авах юм бол аа, стайн маягийн цахилаас сүрч юм байна. Эндээс нь ургаж өрөх юм бах та. Хөрхөрт нэг алаа ичлээ. За, за, Blackberry, Blackberry. Одоо болно, одоо болно. Ханас болох. Заац дүрс дүрс залах гээд залах хурчлаа. За тактагийн алаа идчихлээ. Одоо л амар хоёрхан цочин үлдсэн хоол энэ. Хоол идэнэ шүү дээ. Иншарат. За хоол ач. Yes. Амар мэлхийгэр хоол хэлгэнэ.